Эмээ болчихо. Хууль дүрмийн чанга байх юм бол бид нэр ингээд улам хариуцлагатай байх нөхцөл нь болон бүрдчихэд байгаа байхгүй юу? Даан ч ингээд өөртөөхөө эсрэг хууль батлахгүй нь ойлгомжтой шүү дээ. Асар их нөгөө нэг ашиг сонирхлын зөрчил бол явагдаж байна гэж би бол их хардгаа. Батлах ёстой хуулаа батлахгүй байгаа гэвэл энэ өөрөө эсүүлт хүм үнэ үү? Монгол улс авилгын эсрэг маш том компанид ажилла. Тэр үтэл улс төрийн нам авилгаа тэмцэхсэл сонирхлоо гэж илэрхийлж байна. За ийм байдал бол харьцангуй бас улс төрийн хүсэл сонирхлоо илэрхийлж байгаа юм байдал харьцангуй бага байдаг л та. За гэтэл яагаад авилга буухгүй байгаа юм бэ? Ер нь зүгээр л уриалаад байгаа юм уу? Авилгачид яагаад энэ ялаас айхгүй байгаа юм бэ? Хэлбэрийн төдийл тэмцэл жүжиг гэж хардаг шүү. Зоозон төдийл яг миний хараа л яг тэмцээд байгаа гэж би бол яг хараад байгаа. Ер нь гэхдээ юу яад штэ. Улс төр гэл тэгэхээр ер нь л жанжигт өнгнээ хэлдэг. Жүжиглээд байл гэж хардаг. Худлаа ард иргэдийн нүдэн дээр манайхан авилгалыг бууруулъя. Авилгал өхө болоо. Төр алба хаагч та авилглаа зогсоо. Нэг тийм албаны дарга улсын хурлын гишүүн тэр ер сайд тэр ийм ураал озон гаргалаа гэдэг нь бол чихнэ зүгээр гэж байна. Би бол зүгээр ингэж харж байгаа. Бусдад таалагдах гэсэн л тэмцэл واخхой. Зүгээр нийгмийн хүсэж байгаа худлыг л ярьж байгаа. Бүр ингэ нүдэн дээр ихт ингэ худлаа яриад байгаа жижиглээд байгаа нэг мэдгдээд идэх واخхой. Яг тийм үнэн чинь шударга зорилгоор тэгж хүрсэн байж болно л доо. Тэгтээ доо жоохон маас нь ер нь л үнэ хэлэгдэж очиод байна шүү дээ. Харин өөр төрлө юм байх хэвээр болгож байна. Ер нь бол яг нарийндаа би нэг зүйл дээр амар гутарж байна. Тэр үхээр би ийм сайхан залуучуудтай авилга гэж яриад цууж яад нь. Энэ залуусуудын боломжийг яагаад хулгайлаад байгаа юм? Улс төрчид энэ том дарга нар ямар нэг авилгын эрхт холбогддог бол бүх насаар нь 20-д өгчөөч. Тэгтэл 20-улаад өгөөч гэдэг зөв буруу юу гэвэл ахаа байсан 68 73 онд байсан хүний онлыг яриад ингээл гэтэл яг саяг шиг ингээд би энэ залуучуудтай нийгмийн амьдрал яаж гадаадд хүн босрох уу, яаж Монголд хөрөнгө олох уу, яаж үнэхээр яг өөрийнхөө одоо хүссэн мөрөөдлөө биелүүлэхийн тулд Монгол нутаг дээрээ эх орон дээрээ шударгаар ажиллах уу гэдэг юмыг л уулна ярмаар байна шүү дээ, тий. Гэтэл биднүүсийг ийм юм яриулахгүй гэл энэ шавртай шалбагтай нийгэмд л утгаж ихтэй залуучууд байна хэдүүлээ шантарч болохгүй. Яг тэгэхээр би ягаад ганцаараа гэж ер нь бусдаг айдлах болый гэж бодхол юм бол тэгээл хэрч байхгүй бол. Тэгэхээр залуучууд бол яг гол нь энийг ярьж байна. Энэ талаар саналаа хэлж байна гэдэг чинь өнөхөр том юм. Аргагүй шүү дээ өөртөө авилгалаа аваад авилгал өгөөд байгаа юм чи. Эдэр чи өөртөөхөө авилгалыг ингэж халхалсан юм хуулийг батлаад байгаа хэрэг. Тэгэхээр нэг юм зөрчилтөө үүсэж байгаад авилгал аваад байгаа хүмүүст авилгал өгөөд байгаа хүмүүст хууль батлах хэрхийг өгчгөр ард иргэдээс бүр юм тис өөр төсөөрсөн бүр хамаагүй давуу ирэх бий болсон тийм тогтолцоо тэр дээр ингэж яваад байна гэж хараад байгаа. Авилгатай тэмцэх газраас зарим тохиолдолд энэ шаардлагатай гэж үзвэл одоо гүйцэтгэх ажиллагааг явуулдаг. За гэхдээ одоо зарим төрийн дэд албан тушаалд замагдгүй улсын хурлын гишүүн байлаа гэхэд халдшгүй хэрэгтэй байх ч гэдэг юм үү, тэ. За нөгөө талаараа энэ үндсэн хууль болон бусад алдах хуулиудтай харшиж байгаа эрүүгийн хуульд хийдэл их байна гэдэг зүйлийг та удаа дараа ярьж байна. За жишээлбэл яг ямар одоо заалт дээр нь ямар одоо албан тушаалтан дээр гэж үзэхэд одоо тийм ээ яг хэргийг мөрдөн шалгах явцад ийм одоо бас хуулийн давхардал асуудал үүсэж байна. Энэ нь эргээд одоо хэргийг хинэн шийдвэрлэхэд яаж саад болж байна гэж хараад байгаа юм. За одоо мөрдөн шилгэх ажлын явцад бол нотлох хөрөмтийг яг даруй олж авах, тэгээ устгах үргэтгээс өмнө олж авах л зорилготой. Гэтэл өнөөдөр нөгөө халтшгүй байдал гэдэг маань тухайн хүний биед нь нэржлиг хийж болохгүй, гэр орондоо нүслэг нэржлиг хийж болохгүй, нөгөө нотлох хөрөмтүүд олж авах авах одоо бүхэл боломжуудыг албан өрөөнд халтшгүй байна гэдэг ингээд бүх охин халтшгүй байдлыг тогтооход өгчөж байгаа. Маш олон албан тушаалтан дээр байгаа. Тэгээ энэ нотлох хөрөмтөө авах чадахгүй учраас тэр устчих нь өрөгч нь эргээд нөгөө хүнд эрүүгээ хариуцлага хүлээлгэх гэхэд нотлох хөрөмч хаана байгаа юм бэ гэдэг асуудал тулгардаг. Тэгэхээр энэ халтшгүй байдал гэдэг юм яг ер нь бол олон улсад бол ер нь халж байгаа.
энэ бол өөрөө сайн жишээ биш шүү дээ. Дэлхийд дээр 42 улс орон энэ халдшгүй байдлыг хэрэглээд байна гэдэг. Тэгэхээр бид тэр 42 гээд уурах биш. Өнөөдөр дэлхийд дээр 230 улс орон байна гэдэг. 40 орон гэхэр зэрэг бол энэ бол сайн жишээ биш байгаа хэрэг. Энэ жишээс бид татгалзаад хууль тогтоогч нар маань энэ халдшгүй байдал гэдэг юм ийм чөлөөлөлт өгч хэрэгтэй. За албан үүргээ гүйцэтгэж байхдаа бүрэн эрхээ эдлээд явна. За харин тэр иргэнийхээ хувьд одоо халдшгүй байдал идэлхгүй л ахс. Тэгэд эрүүн хэрэг хин шийдвэрлэх тухай хуулиар бол одоо энэ эрүүгийн хариуцлагатай холбоотой, ял шийтгэл хүлээлгэхтэй холбоотой бүх харилцааг зохицуулсан. Энэ өөрөө гол хууль. Гэвтэл салбарын хуулиуд уу салбарын хуулиудад энэ халдшгүй байдлыг хуульчлаад байгаа нь бол өөрөө болохгүй. Одоо аудитын тухай хуульд ирэх чинь аудитаас гэрчээр мэдүүлэг авахын тулд заавалчгүй аудит ерөнхий аудитраас зөвшөөрөл ав. За ерөнхий аудитраас мэдүүлэг авах шаардлагатай бол одоо томилсон байгууллагаас зөвшөөрөл ав. Энэ өөрө эрүүн хэрэг хин шийдвэрлэх ажиллагаа бол мөрдөгчийн бие даан явуулах ажиллагаа прокурорын зөвшөөрөл прокурор шүүхэн зөвшөөрлөөр явуулах ажиллагаа гэж ангилагддээ. Гэхдээ тэнд одоо нэг аудитын байгууллагын зөвшөөрлөг бол үндсэн хуулийн цэц зөвшөөрөл өгөөд энэ салбарын хуулиар зөвшөөрөл өгдөг нь процессын хуультай холдуулж байгаа энэ асуудлыг бид халах ёстой. Энэ байх ёсгүй. За тэгэхээр энэ Монголын одоо улс төрийг зайлшгүй шинжлэх нэг одоо салбар бол энэ улс төрийн нам. А тэр дотор одоо намын санхүүжилт байгаа. Тэр улс төрийн намууд одоо төхөрөн мөний нөлөөндөр байдаг. За эсвэл одоо улс төрийн намыг одоо анх үүсгэн байгуулсан тодорхой одоо компани гэдэг юм уу бизнесийн бүлгүүд одоо намын дотоод үйлчилгээнд одоо хүчтэй байдаг. Улмаар одоо тухайн нам засгийн эрхэнд гараад төрийн бодлого хэржүүлэх үед төрийн бодлогоор дамжуулан одоо өөр таштай байдал юм давуу байдал үүсэх юм одоо эрсдэл байгаа. За тийм учраас одоо улс төрийн намын одоо өнөөдрийн тогтолцоог одоо өөрчлөх намын санхүүжтийг одоо шилэн болгож иргэдийн болон одоо олон нийтийн оролцоог хангах. За мөн одоо намын бүх одоо орлого зарлага за намын одоо гишүүдийн татвар за хувийн хандив за мөн одоо төрөөс олгож байгаа төсвийн дэмжлэг зэрэг энэ бүх асуудлуудыг одоо хуулийн дагуу шинжлэх ёстой. Тэгэхээр 2019 оны одоо үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр улс төрийн намын одоо санхүүжилт бол төсөв зарцуулт ил тод байна гэж заасан. Тэгээ энэ дагуу бол намын тухайн хуулинд бол шинжсэн найруулга бол орж байгаа. Дээрээс нь одоо энэ сүүлийн үед шүүхэн шийдвэрүүдийг судлаад олон хүмүүс судалж үзэж нийтэд ил болж байгаа. Ингээд судлаад үзэхээр зэрэг шүүхэн шийдвэрүүд маань бас нөгөө ихийг нь хэсэж тухлыг нь турахгүй гэсэн зарчим нийцсэн, шудраг усны зарчим нийцээгүй шүүхэн шийдвэрүүд айгүй их байна. Энэ юутай холбоотой юм бэ гэхээр зэрэг энэ төрийн ялмашлалтыг томилж байгаа томилгоотой. За орон нутгийн эрх өрх байгууллага уу юу энэ одоо нутгийн өөрөө үдирдэх усны байгууллага үйл ажиллагаагаа явуулж байна. Эдний магадгүй хууль зурцсан хууль ус үйлдэлийг хянжих хэрэгтэй. Хууль шүүх прокурорын байгууллагыг одоо тухайн орон нутгата төрсөн, өссөн, амьдарч байгаа хүмүүсийг томилоод байгаа. Бас зөрчилдөөн төрөл байдлыг үүсгэж байгаа гэж харж байгаа. Одоо энгийн жишээ ярил л да. Аймгийн цагдаагийн дарга, аймгийн мөрдөн одоо цагдаагийн удирдлах албан шалтнууд бүгд орон нутгаас, прокурор нь орон нутгаас, шүүгч нь орон нутгаас томилогдчих. Ингээ энэ хүмүүс томилогдоод ирэхээр заавалчгүй тэр орон нутгад өөрийнх нь таньдаг хүн, ахトゥ, найз нөхөд садан дөрлөн байж л байдаг. Ингээ эдний гаргасан шийдвэрийг ард олон нийт эргэж харахаараа юу гэж харж байна вөхөр вэ? Ашиг сонирхлын зөрчилдөө гэж харж байгаа. Угаас энэ ашиг сонирхлын зөрчилдөө гэж харагдах, ойлгодох ус нөхцөл байдал хуулиараа. Тэгэхээр зэрэг энэ одоо томилгоо хийдэг албан шалтнууд маань энэ хүмүүсийн орон нутгатай ажиллах шийдвэр гаргахад тухайн хүнд ч гэсэн таньдаг хүнийхээ антайгаа холбоотой шийдвэр гаргахад нүүр халуун байдаг. Үүнтэйгээ холбоотойгоор хуулийг буруу хэрэглэх, магадгүй ахад авилга үүсгэх нөхцөл байдал үүсэж байгаа учраас энэ томилгооны асуудлыг анхаарасаа гэдэг ийм уриалга бол байна. За 2020 оны 1 сард авилгын индексийг бол зарласан. Ингээд зарлахад бол Монгол улс 111-р байрт орсон. 2022 оны одоо авилгын индекс бас 1 сар зарлагдана. За Монгол улсын засгийн газраас авилгын эсрэг тийм ээ арга хэмжээ авах ажлын хэсгийг 2020 оны 7 сарын дундуур бол 16-нд бол байгуулсан байдаг. За энэ хугацаанд бол нэлээд олон арга хэмжээнүүдийг авлаа. За эдгээр арга хэмжээ авахтаа бид нар одоо Transparency International-ийн авилгын төсөөллийн индексийг гаргадаг 9 их сурвалж байгаа. Эдгээр 9 их сурвалжуудтай нэг бүрчилэн уулзсан. Эдгээр одоо байгууллагуудтай уулзахад бол манай Монгол улсыг нэг 6 чиглэлээр анхаарч ажиллах шаардлагатай гэдэг зөвлөмж өгсөн байгаа. Эдгээр нь бол хууль тогтоомжийн тогтвортой байдал, одоо иргэдийн дуу хоолой, хуулийн хэрэгжилт, за төрийн байгууллагын үр ашигтай байдал, үр дүн тийм ээ. Иргэдэд одоо төрийн үйлчлэгээний хүртээмж ямар байна. За мэдээж авилгын хяналт гэсэн ийм одоо 6 чиглэлээр бол анхаарч ажиллах шаардлагатай гэсэн зөвлөмжүүдийг өгсөн. За үүний дагуу
одоо авлигын эсрэг ажиллаж байгаа энэ ажлын хэсэг маань үйл ажиллагааны төлөвлөгөөгөө олсруулад ажиллаж байна. Үнэхээр яг уу авлиг албан тушаалын гэмтрэгийг бууруулна тийм ээ. Тэр авлигал авах өгөх асуудлыг эцэслэн гэж байгаа бол яагаад авлигын эсрэг үндэсний хөтөлбөр хэрэгжихгүй байгаа? Авлигын эсрэг хууль хэрэгжихгүй байгаа? Шалтгаан юу байгаа? Манай улс яагаад жил болгон авлигын индекс нь буураад байгаа? Хоёр орнтой байсан бол одоо бүр 3 орнтой болчлоо. Ирээдүйд манайх бол дахиад ингээд би бол авлигын индекс унах гэж харж байгаа. Ер нь авлигын төсөөллийн индексийг сүүлийн байдлаар 180 орн орныг бол үнэлж гаргасан байдаг. За гэхдээ энэ 180 орн маань одоо харилцан адилгүй их сурвалжуудаар үнэлэгддэг. Зарим улс нь 3 их сурвалжаар үнэлэгддэг. Зарим нь бол 13 их сурвалжаар. Монгол улс бол 9 их сурвалжаар үнэлэгддэг байгаа. За 15 оноос хойш бол их сурвалжийн тоо нэмэгдсэн. За үүнийг дагаад ч тэр одоо Монгол улсад одоо яг тогтолцооны хувьд асуудал байгаа гэдгийг нь бусад их сурвалжууд одоо гаргаж ирснээр 2015 оноос хойш бол үнэлгээ бол буурж байгаа. Яг уу надад бол тэр тогтолцоо бол угаасаа дээрдэхгүй байгаа юм шиг харж байгаа. Монгол улс бол сүүлийн 3 жил авлигын индексэр жил болго 2-ын индексэр бууж байгаа. Тэр нь яаж байгаа вэ гэхээр мэдээл дээд зэргийн ил тод үжиж энд нөгөө хууль зүй бус үйлдэлүүдийг илчлэх боломж нэгддэг авлигын индекс буурдаг гэж олон улс статистикээр үзээд хэлдэг. Манад гэсэн чинь нөгөө ковидын нөөц нь өөрөө нууц болсон. Тэрийг сэтгүүлчнэр очиж мэдгэхээр эрүүг ажиллах хүлээхээр болсон. Тэгээд тэнд зинх нөгөө авлига авлан тушаалын гэмтрэгүүд ахуул авч өгч байгаа асуудлууд явж байгаа. Гэтэл тэрийг мэдэх эрхийг маань хязгаарлаад байна л гэж харж байгаа. Жил болгын шударгаадлын судалгаан дээр нэг яг энэ судалгааны явцад тавигддаг нэг асуулт бол нийт судалгаанд орж байгаа хүмүүсээс аль салбар аль одоо институц нь авлига ихтэй байна вэ гэдэг ийм нэг асуулт байдгийг. Энэ бол ерөнхийдөө төрийн албан дахь авлигын одоо аль байгууллагын их авлигатай байна гэдгийг тогтоодог нэг тийм үзүүлэлттэй. Тэгэхээр энэ жилийн хувьд бол харамсалтай нь эрүүл мэндийн байгууллагыг судалгаанд орсон улсуудын 48-аас илүү хувь нь бол нийт судалгаанд оролцогчдын бараг тал хувь нь эрүүл мэндийн байгууллага бол авлигахтай байна гэсэн. Энэ бол төсөөллийн судалгаа л да. Гэхдээ бол хүмүүсийн хувьд бол одоо байдлыг үлсаад 2 жилийн өмнөх судалгаагаар бол шүүхийг бол хамгийн их авлигатай гэж судалгаанд орсон улсуудын тал хувь нь үзчихсэн. Тэгээд энэний араас ингээд бусад нь гайл гэдэг юм уу, мэрэгжлийн хяналт гэдэг юм уу, ингээд жагсчдаг. Ахны нэвтрүүлэг ярьж явах цаг үед бол бид орчноо өөрчлөё. Залуучууд бид ямар дуу хоолойгоо өрөх ёстой юм бэ? Нэгдүгээрт бид мэдэхгүй байна гэдэг асуудал. Мэдүүлгийн тулд яах вэ гэдэг асуудал. За тэгээд одоо бидний сууд мэдүүлэх чиглэлээр тодорхой хэмжээгээр бас чадлын хэрэгмээр хийж байна. За тэгээд бас магадгүй одоо авлигын тэмц газраас тэр чиглэлийн ажлуудууд нэлээд хийгээд байна л да. Тэгэхээр нөгөө асуулт маань энэ хугацаанд юм яаж өөрчлөгдсөн бэ гэдгийг авч үзье л да. Ингээд би харахаар за нэгдүгээр хэдэн залуучууд ч юм уу хэдэн хүмүүс ярьдаг байсан бол одоо улс төрчид бүр улс төрийн намынхаа урал дээр ярьдаг болж эхэлж байна. Энэ бол хамгийн том ололт бас юм хийж байна. Дараа нь бас ярьж байгаа цахим засаглал энэ бол маш чухал асуудал. За тэгээд эрхцүү орчныг сайжруулах чиглэлээр бас юм хийгээд байна. Худалдаа ажлын тахим дээр зүрийн одоо ёс зүйн төв байгуулагдлаа, комплайнсийн үндэсний одоо зөвлөл, тэр нь одоо форма хилцүүлгүүдэд хийлээ. Энэ стандарт авилга үүсгэж байгаа бизнес эрхлэгчдэд авилга үүсгэж байгаа тэр орчныг эрилжүүлэх гэж байна. Засгийн газар дээр авилгын индексийг 2 орнд одоо 3 орнд байгаа шүү дээ. 2 орно руу оруулах нэг юм ажлын хэсэг байгуулалт байгаа юм шиг байгаа юм. За гэхдээ улс төрийн үйл ажиллагаа гэдэг улс төрийн акц гэдгээр Монголын ард түмний дуу хоолойг шууд хааж мэдээлэл нь ил тод байхаа болцсон, мэд хэрхийг нь хязгаарладаг нөгөө нийгмийг ингээд өдөөгөөд нийгэмд энд буруу зүйл байна гэж шүгэл үлээсэн хүмүүсээ талбаатаар очиод чагсан хүмүүсээ баримтчилдаг хордог. Гэхмэд иймэрхүү жишгүүд байгаад байгаа учраас би үл дээрдэн гэж харахгүй гад. Манад ч гэсэн тэгтээ тэгж ягсч үзсэн шүү дээ ер нь л. Тэгээд гарсан үр дүнг нь мөн гэсэн бид нар мэдчихэж байгаа. Тэр яг тиймэрхүү жишээнүүд бүр улам доош нь дарах болов. Бараг часаад ч барахгүй байгаа юм чинь гэдэг тийм бодол төрж магадгүй болчихж байгаа юм. Жил ирэх тусам ингээл доошлаад идэв чинь манай яг хэвлэлийн эрхчлөлийн эрх мэдлэн. Гэтэ бид нарыг яг ингээд эрх
мэдлийн ингээд эрх мэдлийн ашиглаад боогод өгөхгүй юу? Яагаад тэгэхээр ингээд бид нэр ингээд ухаж нөхөхийг хүссэн ч гэсэндээ бидний эсрэг ингээд хууль гаргаад байгаа болохоор бид нэр яаж чадах юм бэ? Авлиглын эсрэг юм уу ямар нэг гимтэр эсрэг ингээд дуу хоолойгоо өргөх гэхээр би дуурлаа гэдээ наачи өөрчлөгдөх юм уу гэсэн бодол байгаад идэг. Энэ хамгийн буруу гэж боддог би. Хүн болгоо ингэж бодлоо хилжиж, эн чин болохгүй байна, эн чин бидний ирээдүг хааж ийн гэж үзэл бодлоо бүгдээрээ хилжиж энэ зүйл ингээд зогсох. Арах хэмжээ рүүгээ, чиглэл рүүгээ ингэж явах байхгүй юу? Чимээгүүгээр бидний амьдралыг алаад байгаа байхгүй юу? Цаагуур нь ингээд бүх юмар нь тоглоочихгүй. Ер нь бол биднэрт одоо яг үнийг хэлэхэд та нар яг нэг тийм наацхын хэрэгцээл гэж ярихаас том өрөөдөл бол байхгүй болчихж байгаа байхгүй юу? Тэднэрээс болоод тэгэхээр ингээд биднийг амар алаад байгаа гэсэн үг байхгүй юу? Ер нь эрүүгийн хуулийн гол зорилго бол хүн нэг ялаараа айлхал зорилттой байхгүй. Одоо жишээлбэл чамхан хүн алуул халын шүүл гэж хуйлх байхгүй юу? Хулгаалуул шоронд чи хатан шүү гэж. Авилгадах юм бол за шоронд хатаач чаддгүй маа. За яг нэг эднийг өөр нөгөө эднээс нь эднийг авах торгуулж шийд гэсэн болъё доо. Гэхдээ ч одоо хөөрхөн хулгайч нар өстө өмнөөс нь хулгайч нарыг өрөвдүүлчихлээ. Эрүүгийн хариуцлага хүлээсэн хүмүүсийн ял санкц бол шудраг усны зарчимд нийцэж явах ёстой. Гэтэл өнөөдөр бид энгийн жишээ аваад үзье. За их хэмжээний буюу за 100 сая төгрөг төсөөлөд үзье. Энэ төсөөл шүү. За 100 сая төгрөг хулгайлсан хүнд ямар хариуцлага оногдуулж байна? Тэ 15-аас 20 жил. За аж ахуй нэгжийн албан шалтан хөрөнгө завшчих, компаниасаа хөрөнгө завшчих, байгууллагаасаа хөрөнгө завшчих. Энэ хүнд 10 жил хүртэл орхих юм зорж байна. Гэтэл яг энэ хэмжээтэй адилхан хэмжээний үнийн дүнтэй нийгэм тохирохрол учруулж байгаа олж байгаа ногоо төсвийн хөрөнгөөс ус мөнгө хумслаад холгаа хийгээд байгаа албан шалтан 5 жил хүртэл орхилт. Энэ 5 жил хүртэл хорхойл оногдуулж болох гэмтэргүүд дээр оногдуулж байгаа ял санкц нь ямар байна? Тэнсэн харгалзаж болно, торгуулийн ял оногдуулж болно, хохирлоо нөхөн төлөлөө эрүүгийн хариуцлага нь хөнгөн байгаад байгаа юм бол энэ хүмүүс чинь ашигтай байдал үүсэж байгаа юм. Үндсэндээ гэмтэр гүйлснээр тэр хүн ашигтай болчих гээд байгаа байхгүй. Тэгэхээр зэрэг ял хариуцлагын хувьд бол санкцээ чангаруулж өгөхтэй. Энэ ял санкцаасаа хамаарат ад хэргийн хөнгөлөлт зохицуу урт байх хэвээр албан шалтнуудын хувьд. Тэгтэл албан шалтын гэмтэрч өөрөө гэрчгүй үлдгэдэн. Тухайн хүн ажиллаж байгаа хугацаанд өөрийн багийг бүрдүүлж ийн нэрээр дандаа өөрийн найз нөхөд буюу энэ хэргийг яг илчлэхгүй байх хүмүүсийг ойр тойронд бүрдүүлсэн байдаг учраас энэ гэмтэргүүд илэрх нь хожуу байгаад байгаа юм. Тэгэхээр зэрэг ийм нөхцөл байдлуудыг харгалзан үзэл хууль тогтоогч бол авлигын гэмтэргийн хөнгөлөлт зохицуугыг урьцсаад хүлээлэх хариуцлагыг чангадах зүйлс нь шаардлага. Энэ ерөөсөө Монгол улсад тулгарч байгаа асуудал биш. За энгийн жишээ аваад үзвэл одоо хамгийн хүмүүсийн сайн мэддэг Солонгос улсыг харъя. Ерөнхийлөгч нь авлигын гэмтрэгт оногдуулахад ямар хэмжээгээр хорих хайл оногдуулж байна? Тэр хэмжээний хорих хайл оногдуулж байгаа тохиолдолд хүмүүс ус эрүүгийн хариуцлагын ялын үр нөлөөтэй байдлыг илэрхийлэгдэнэ. Би ийм гэмтрэг үйлдвэл хариуцлага хүлээх юм байна. Хариуцлага хүлээлээ гэхэд тэгээ төрийн албанд орохгүй юм байна. Бүх насаараа хоригдох юм байна. Ийм ойлголттой хүн энд төрлийн гэмтрэг үйлдэхээс бас бол татгалцнаа. Тэгтэл манай аял хариуцлагын нөхцөл байдал хөнгөн байгаад байгаа нь энэ хүмүүсийг одоо дахин гэмтрэг үүлдэх, ахаа төрийн албанд ажиллах нийгэмд бухимдал үүсэх үндсэн суурь шалтгаан бол болоод байна. Хууль тогтоогч нар маань одоо энэ суурь шалтгаануудыг одоо мэдж байгаа. А одоо иргэн бүр одоо хуульч бүр энэ шалтгаануудыг тодорхойлоод олон улсын одоо энэ авлигын криминолог судлалтай хүмүүс бол судлаад аль олон жилийн өмнө гаргацсан. Гэтэл манай дээр энийг одоо засан залруулах бол хуулийг тогтоох, шудраг усыг тогтооход одоо энэ хууль тогтоох байгууллага маань жоохон хойрог хандаад байна уу гэсэн хардлага байна. 3 жилийн өмнө бид нар яг л энийг ярьж ирсэн, өнөөдөр яг л энийг ярьж байна. 3 жилийн хугацаа гэдэг бол богино хугацаа биш. Ийм учраас энэ эрүүгийн хариуцлагыг бол чангадах боломж бол болцоо байсан. Одоо энэ дээр бас тодорхой хэмжээ энд одоо ашиг сонирхлын зөрчил байдаг юм уу, хүсэл сонирхол алхтаа тэмцэх хүсэл сонирхол байхгүй байгаа юм уу, ямар нэгэн байдлаар энд бол одоо чөдөрш олсон зүйл залтууд байгаад байна л. Энийг богино хугацаанд хийх хэрэгтэй. Өнөөдөр хууль нэмэгт өөрчлөлт оруулал өнөөдөр үлдгэснээс хойш гэмтрэлт тооцогддог учраас бид энийг даруй хийх хэрэгтэй. Түүнээс өмнөх хэрэгүүд дээр энийг эрг үйлийг төсөөтэй хэрэглэх, буцаан хэрэглэх гэдэг ийм эрчүү ойлголттой хүмүүс бас хэрэглэж болохгүй учраас энийг хууль тогтоох байгууллага маань анхааралтай аваад даруйхан энийг тодорхойлоод хугацаагийн дэлхийн нийтийн чек хандлах жишгт нь нийцүүлээд өгчвөл мөрдөн шалах байгууллага, хууль тогтоох байгууллага иргэд хооронд үүсэж байгаа энэ зөрчилдөөнтэй асуудал даруй алга болно, арилна л гэж. Одоо 22-ийн 5 дээр Хясан богдуулсан улмаас аргагүй байдал орж хахуул өгч нийтийн албан тушаалтны хуулийн дагуу албан чөрөг үүсгэх төрийн үйлчлэгийг авсан хүн энэ тухайга эрхүү байгуул сайн дураа илчлэл ирсэн бол түүний авсан төрийн үйлчлэгийг хивээр нь үлдээж ялаасан чиглэл гэж.
Тэгэхээр ингэж шүү дээ. Хясан богдуулаад аргагүй бол хахуул хөчлөө одоо сумиг ярьж байгаа шиг. Тэгэх юм бол хүмүүсээ мэдгэтчих. Тэгэх юм бол таныг чөлөөлнө. А дээрэс нь тэр авсан тусгай зөвшөөрөл мөшөөрөл тэр гэрчлэгээ мөрчлэгээ бүх юм чинь хിവэрэгэд хойлонд байна. За энэ шүгэл үлээгчийн тухай ойлголтыг бид одоо бас буруу зүрх ойлгоод байна. Шүгэл үлээгч гэдэг бол тухайн гимт хэрэгт холбогдлого хүн багс. Өөрө хахуул өчөөд хахуул өсөн үйлдэлээ илчлэх асуудал бол ул гимт хэрэгүүлсэн сайн дураараа илчилж байгаа хэлбэр болохоос шүгэл үлээлж байгаа асуудал биш юмаа л гэдэг бид ойлгох хэрэгтэй. А тэгээд эрүүгийн хариуцлагаас чөлөөлөгдөхийнд бол би шүгэл үлээсэн, би хариуцлага хүлээх ёсгүй гэдэг бол энэ өөрөө эргэцүүн мэдлэг дутмаг а за бодит байдлаа үнэлт өгөх өгч чадахгүй а магадгүй хариуцлагаас зайсхийх гэсэн оролдлого болно. А эрүүгийн хувьд бол ол үнэхээр хэсэн богцны улмаас ахуул өгсөн этгээд сайн дураараа илчлээд ирсэн тохиолдолд эрүүгийн хариуцлагаас чөлөөлөх түүний авсан хууль ус үйлчлэгийг нь өөрт нь хэвээр нь үлдээх ийм иргэцэн зохицуултууд байгаа. Энэ хууль зүйн зохицуултыг тухайн үед ашиглах боломжтой байсан боловч ашиглаагүй. Тэгээд энэ гимт үйлчлэл нь ногтлогдсны дараа хариуцлага үлээж байгаа асуудлыг шүглүүлэгч асуудалтай андуурчлахгүй хайл. Тэгээд би бас өнөөдөр бас яг энэ нэг асуудлын талаар амир өдөр амир ноцтой бодод 12 дугаар сарын 20-ны өдөр нийслэлийн цэцэг дарга захирамж гаргаад тус захирамжаараа нийтдээ 74 үйлчлэгийг тусгаар зөвшөөрөл авах шаардлагагүй гэж хэлэв. Эдгээр 74 одоо зөвшөөрлийг бол эхний ээлжинд бид нэр саяны хэлсэнчлэн одоо хүчингүй болох юм захирамжийг өнөөдөр сая зурсан. Тэгээ Улаанбаатар хотод үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуй нэгжүүд маань өөрсдөө бас хариуцлагатай байж аж ахуй нэгж байгууллагууд маань гэсэн өөрсдөө хариуцлагатай байж иргэний үүргээ үндсэн хүлэн заагдсан суур ирэхээ бас үүргээ ухамсарлаж бас би ажилласаа гэж одоо гүнээ итгэж байгаа. Тэгээ ингээд тэр 74 үйлчлэгийг ингээд шалгаад үзэхээр угаасаа аж ахуй нэгжийн тусгаар зөвшөөрлийн тухай үйл заасан зөвшөөрөл авах шаардлагагүй үйлчлэгэнүүд байгаа байхгүй дунд нь. Гэтэл нийгэмд ямар мессежээр ямар мэдээлэл хүргэж ийнү гэхээр ингээд энэ үйлчлэгэнүүд тэр тусгаар зөвшөөрөл авахаа болчлоо гэдэг мессеж хүргээд байгаа. Гэтэл тэр ч угаасаа авахгүй байсан шүү дээ. Хойлоороо тэр ийм хүн гэж зөвтөлсөн байсан болохгүй тийм үү? Аха, авдаг байсан. Авдаг байсан арга нөгөө л нэг авлиг албан тушаалын гимтэрэг үүсэх нөхцөл боломж тэнд бий болгоцсон байсан. Нэг тусгай зөвшөөрлийг хідэн дүгүргээр олохгүй тийм ээ. Дэлгүүр, басан, кино театр, караоке. Цөмөр тусгай зөвшөөрлөгөө явуулж болохгүй л ажиллагаанууд байсан. Гэтэл бид нар өдөө хүртэл тусгай зөвшөөрөл аваад явж л байсан байж. Хууль зөрчсөн тэр үйлдэлтэй ингээд эвлэрээд явж байсан. Тусгай зөвшөөрөл шиг тийм ээ дамжлаг дамжиж байна тийм. Аха. Нийслэлийн засаг дарга өөрөө хууль зөрчичөөд тэр хууль зөрчсөн үйлдэлээ засж байгаа л гэж харж байна. Би буруу зүйл хийчихээ уучлаарай гэж засж байгаа. Тэгээд тэр нь ингээд нийгэмд тэрийгээ ингээд би нэг зөв зүйл хийж байгаа юм шиг, гой зүйл хийж байгаа юм шиг ингээд мэдээлж байна. Тэгээд яг хав тусгай зөвшөөрөл авах болж байгаа нь сайн хэрэг. Хүн суртлууд байхгүй болж шít. Гэхдээ энийг бол нийгэм арай л буруу өнцгөөс хараад байгаа. Би бол зүгээр яг хав аж ахуй нэгжийн тусгай зөвшөөрлийн хувьд бол бас ганц хоёр эргүүлэлт харцсан үнэвдэл. Уусаа тусгай зөвшөөрөл авах шаардлагагүй шít. Энд дэр тусгай зөвшөөрөл авдаг байсан юм уу гэж гайхаж байгаа. Гэхдээ л ингээд хуулиар тусгай зөвшөөрөл авна гэж заагаг байхад нийслэлийн засаг дарга ингээд хуулиас давсан их хэмжээ тэнд идэлжсэн л байгаа байхгүй юу. Ингээд тэр хүний өөрөөх нь хууль бус зөв бус үлдлээ өөрөө илчилчихэж байгаа нэг юм бил үлдэл болж харлаа. Тэгээд энэ хугацаанд нөгөө төрөний залуучуудаа яриадсэн шүү дээ. Тэр нэг алдагдсан боломжийг өртөг гэдсэн. Энэ зүйлийг одоо яаж нөхөх юм? Тусгай зөвшөөрөл авсан байгууллагууд одоо яах юм? Тэ мэ? Амар ажил чирэгдэл болоод тусгай зөвшөөрөл авсан чинь нөгөөдг нь тусгай зөвшөөрөл шаардлагагүй болчлаа шүү дээ. Тийм ээ. Тэгэхээр энэ асуудлаа одоо яаж шийдэх юм шүү. Одоо тэгэл бас нөгөө араас нь яригддаг шудраг хөшөлтөөний асуудал бас тэгэл гарч ирэх байх гэж харж байгаа юм. Тэгээд нөгөө дэлхийн даяарчлал гэдэг зүйл байгаа шүү дээ тий. Олон улсын залуучууд яаж их орноо хамгаалж, энэ шудраг бүсүүдэн зүйл эсрэг яаж тэмцэж чинь гэдгийг ингээ үлгэр дуурайлна гэд эргэн тойронд нь дэлхий дээр ингээ байгаад байгаа болохоор тэндээсээ ингээ нөгөө залуучууд юм за ингүүл яг болох юм байна гэсэн тийм сэтгэл нь гал нь ингээ бүр ингээ бадраад идэм болов. Тэрнээс үүдэлтэй одоо нөгөө мэдээлэл нь илүү ингээ нээлттэй болоод ирэхээр залуучууд энд энэ зүйлийг энэ болох байгаа асуудлыг ингээ шийдэж болд юм байна гэсэн гаргалгаагаа өөртөө ингээ сэтлээ авчдсан болов уу гэж бас бодоод байгаа. Яг залуучуудаа нэг уриалчмаар юм байна л да. Угаасаа хүн болгон бүгдээрээ туг орж чадахгүй шүү дээ. Туг барих хүн угаасаа цөөхөн байдаг. Тэр хүмүүс одоо илүү бусдыг татдаг. Тэгвэл харизматай хүмүүс байдаг те. Залуучууд угаасаа бүгд тийм шээс ууш тэгвэл үлсэн залуучууд нь юу гэх юм бэ? Гэхдээ миний бодлоор бол тэр туг орж байгаа хүмүүсээ дэмжих хэрэгтэй.
гэж боддог. Дэмжих аргууд нь юу вэ гэх юм бол ойрын жишээ бол одоо саний ийм Монголиа. Би жишээд бол хувьда ийм Монголиа гэдэг аппликейшнийг аваад ашиглаад авч болох байсан үйлчлэгнүүдэд аваад ашиглаж байгаа. Тэргээ гол нь тэгээд ашиглаж өөр төр чимээгүй байх биш. Цаана ингээд нэг нөхөр бас мөнгөнд яваад штэ тэ. Тэрэнд окей өгшөн ийм хөө бас арга байгаа штэ. Гэдгийг бас би тэр хүнд хэлж яана гэдэг чинь бас нэг хөдөл миний юу байгаа тох. Урайлга тэгээд дэмжиж байгаа мэдэмжлэг байгаа тох. Тус би шууд очир зүггүй нэг юм санаачлал хийгээд явах. Надад л яг тэр талын ихтгэл алга. Гэтэ ямар ч юм дэмжих тал дээр бол яаж дэмжих вэ? Тэгэхээр залуучуудаа нэг хандаж хэлэхэд бол яг өөрснийхөө төлөө яг дуу хоолойгоо яг нийгэмд яг нээлттэй яг зөргтөгөр одоо хүргээчээл гэж би бол яг хүсэж байгаа. Ялангуяа одоо энэ залуучууд руу чиглэсэн яг ямар ямар хууль тогтоомжууд байгаад байгаа. Бидний иргэчгийг яг юу юу зөрчөөд байгаа гэдгийг бол ер нь судлаасаа л гэж би бол хүсэж байна. Манайхын үрд нь бол нөгөө би болж ивэл бусдын болоо гэсэн бодолтой байдаг хэвгүй. Өнөөдөр бид нэг ихэд болоод ингээд аав ээжийнхээ буйнаар тий өмсөх үүтэй хувцтай идэх хоолтой байгаа хэвгүй. Гэхдээ яг бидний ирээдүй тий аав ээжээсээ ингээд тустай гараад үргэлжлүүлэхэд тий бид нарт яг юу байгаа илээ? Чимдамтай хувцсанаас үр байхгүй. Яг үнийг л тэрийг хүртэл аав ээж нараа аадагцсан байгаа хэвгүй. Тэгээд тэр хувцаа ингээд бариад ингээд гарахад бид нарт ингээд юу ч байхгүй болохоор гэдгийг юурээс ухаарахгүй байгаа болохоор өнөөдөр үүш маргаашаараа амьдраарай. Яг ингээд өнөөдөр бидний яг хийж чадсан юмнууд маргааш харин яг бид нарт ингээд эргээд идэх хоолцсон болно шүү тий. Одоо зүгээр хэрэглээнийхээ зардлын төлөө биш бүүн өөрөө энэ ирээдүйн мөрөөдлийнхөө төлөө тий нөгөөний та нарын хүсэж байгаа том байр машин тий эсвэл за магадгүй хүмүүс яг тийе том байр машинаас өөр юм хүсч болдог гэж болно шүү дээ. Гэтэ яг Монголын нийгэмд бол яг нэг тэр бол яг макс нь болчиход байгаа байхгүй юу. Тэрийгэл бэлмаар байна залуучуудаа бүүнөрөө ингээд хичээгээд ганц удаа ч гэсэндээ дуу хоолойгоо өргөд үзье. Ингээд гэж хэлмээр энэ да. Би бол авилга албан тушаалын гэмтэр гэдэг зүйл рүү залуусаа хараасаа сонсоосоо уншиж мэдээсээ болохгүй байгаа зүйл дээр нь ингээд бид нартай хамтдаа нийлээд дуу хоолойгоо нийгэмдээ хүргээсэй гэж амар хүсэж байгаа. Тэгээд тэр улсын хурлын гишүүн хинч байдгийн тэр дарга зэрэг нэрийн гой үгхээсээ илүү үнэн зүйл рүү судалгаатай зүйл рүү болохгүй байгаа асуудалтай байгаа зүйлийг олоод хоорондоо ярилцдаг тийм ээ. Ямар нэгэн хов тийм ээ хүний хувийн амьдрал ярьж хахаар яг энэ нийгмийн асуудлаа яриад энэ авилга албан тушаалын гэмтрийн шалтгаан нөхцөлийг яриад арга замыг нь яриад хин нэгэн одоо юу гэдгийг нөлөөлөгч олонний танил инфлюенсер хүнийг дагна гэхээс илүү өөрөнгө гэсэн үзэл бодолтой болоод тэрийгэ зүв бурууга шалгаад ингээд явдаг болоосоо л гэж амар хүсэж байгаа. Тэгээд өөр таалагдсан үннийг хараас битгий явж байгаагаараа хатууч гэсэн үнэн үгийг ингээд сонсоод тийм ээ хаана ямар асуудал байгаа ингээд мэдгээд тийм сониуч байгаасаа л гэж амар хүсдэг. Улс төрчийг шахах хэрэгтэй байна. Нөгөө хуулийн амын сүнс төр нэг юм юу байдгийг шүү дээ. Үгүй ээ. Иргэд ард иргэд улс төрд орхоо юм уу? Үсл бодлоо улс төрд одоо өөр үсл бодлоо ингэ дамжуулах болоод ирэхээр улс бодлоо илэрхийлээ болоод ирэхээр улс төрийн гаргаж байгаа тэр шийдвэрүүдэд үйл ажиллагаанд өөртөө үсл бодлоо ингэ илэрхийлэх болоод ирэхээр одоо яг гэснээр та нарын өмнөөс та нар хэрэв улс төрд үйлс бодлоо хэлхээ үгээ хэлхээ болвол улс төр та нарын тэр үгийг чинь иргэн мушин гуйлаад та нар руу ингэж дайрдаг гэх юм эсрэг тийм та нарыг эсрэг ашигладаг тийм механизм гэж байдгийн шүү. Тийм одоо үйл явдал болдгийн шүү гэж тодорхойлсон байдгийг.